Манайхаас авсан зураг, лого, текстийг гэхдээ хэрхэн эндүү ашиглаж наахыг зааж өгье. Эндүүнийхээ утсыг гүйт дасгаад, тэгээд зургаа яг хаана байрлуулахаа тодорхойлоод, тэгээд зургийнхаа яг байрлах хэсгийн ард хэсгийг нь болохоор халуун эндүүгээр үрчинхийгүй болтол нь эндүүдээд, гөлгөр болгожоод эндүүдэд зургаа байрлуулж агаад нааш үү заяа. Манайх болохоор зэрэг бүх төрлийн зургийг эндүүдж нахаар гаргадаг. Бүх төрлийн зураг, фото зураг, зурсан зураг, лого, өөр юу гэдэг бүх зургийг эндүүдж нахаар гардаг. За, тэгээ эндүүдэхдээ энэ цаасыг ашиглах юм бол маш олон давуу талтай. Зураг хайлуулахгүй, бодолко мухаалахгүй гээд маш олон давуу талтай болохоор энэ цаасыг ашиглаарай гэж зөвлөё. Тэгээд зургийн эндүүдэхдээ мэдээж хэрэг эндүүнийхээ халуун үтнийг өмнө нь тохируулаарай. 3 2 2-ын голд нь байрлалсан байхад ер нь бол халуун айгуу гоё тохирсон байдаг шүү заяа. Тэгээд эндүүд тусцаа зургийн хажуудлыг жоохон сөхөө харангууд наалцсан наалдаг нь харагдана штэ. Наалдаг байх юм бол дахиад эндүүд нь, наалцсан байх юм бол тэгэж орхичоод зургаа хөрсөн хойно хуулах юм бол маш ингэж амархан хуулагддаг шүү заяа. За, тэгээ манайх болохоор бүх төрлийн зургийг бүх төрлийн хэмжээгээр ингэж эндүүдч нахаар гаргадаг. Подволкны бизнес хийдэг, даун цөмний бизнес хийдэг хүмүүстэй хамтарч ажиллахад бэлэн байгаа шүү.